Эрчим хүчний хэрэглээний шошгожуулалт. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг цахилгаан хэрэгслүүд бүгдээрээ ашиглалтын өөрийн гэсэн заавар санамж бичигтэй байдаг. Хүмүүс бид харин тэдгээр ашиглах зааврыг төдийлөн сайн анзаардаггүй бас ашигладаггүй. Магадгүй таны гэрт болоод албан тасалхаанд байгаа зурагт, угаалгын машин, хөргөгч, цахилгаан халаагуур гих мэт цахилгаан хэрэгслүүд дээр наалттай байдаг ийм шошго тэмдгийг та бүхэн зөндөөл харсан байх. Энэ ямар учиртайг мэдэх үү? Энийг эрчим хүчний хэрэглээний шошго гэж нэрлэдэг юм. Энэ тэмдэг нь танаа цахилгаан хэрэгслүүд тог цахилгаан хэр хэмнэлттэй хэрэглэдгийг харуулна. Жишээ болгож ямар нэг шошго тэмдэггүй угаалгын машиныг шошго тэмдэгтэй угаалгын машинтай харьцуулж үзье. Энэ угаалгын машин дээрх шошго нь A-с D хүртэл зэргэлжээ. Нэгдүгээрт A 3 нэмэх тэмдэг нь эрчим хүч хамгийн их хэмндэг. Хоёрдугаарт A 2 нэмэх тэмдэг нь эрчим хүчийг сайн хэмндэг гэсэн үг. Харин D нь эрчим хүч их хэргэлдэг гэх утгыг илэрхийлдэг. Угаалгын машин дээрх шошго нь дан ганц эрчим хүч төдийгүй ус хэр хэмндэг, хэр их дуу чимээ гаргадаг гэдгийг харуулдаг. Эрчим хүчний хэмнэлттэй угаалгын машиныг энгийн угаалгын машинтай харьцуулахад угааж байгаа хувцсыг урах болон гимтээдгүй. Хувцсны идэлгээнд сайн талтайгаас гадна хувцс хатаагч нь хувцснаас их хэмжээний усыг гарган авдаг. Ингэснээр таны хувцс илүү түргэн хугацаанд хатах бөгөөд таны цаг завыг ч мөн хэмнэж байна гэсэн үг. Гэрэл чийдэн бол бидний өдөр тутмын зайлшгүй хэрэглэдэг цахилгаан хэрэгсэл юм. Гэрлийн чийдэн нилээдгүй хэмжээгээр эрчим хүч хэрэглэдгийг манай хүүхдүүд төдийгүй эцэг эхчүүд анзаардаггүй. Бүгдээрээ энгийн гэрлийн чийдэн эрчим хүчний хэмнэлттэй гэрлийн чийдэнгээр соливол хэр хэмнэлт гарахыг харцгаая. Лид гэрэл нь хэд хэдэн давуу талтай байдаг. Жишээ нь эрчим хүч хэмнэн, мөнгө хэмнэн, бага хална, удаан ашиглана. Чийдэн дулаан, хүйтэн, өдрийн гих мэтэр сонгох боломжтой сонголтуудтай. Байгаль орчинд ээлтэй дахин боловсруулах боломжтой. Хэрвээ таны худалдаж авсан гэрлийн чийдэнгийн хайрцагн дээр шошго байвал та илүү дэлгэрэнгүй мэдээллийг мэдэж болохоос гадна хэр их эрчим хүч зарцуулж байгааг нь мэдэх хянах боломжтой юм аа. Хүүхдүүдээ, эрчим хүч, ус хэмндэг хөргөгч, угаалгын машин, агаар цэвэршүүлэгч, шарах зоох гих мэт цахилгаан бараг аль болох сонгож байхыг аав ээж, ах эгч нартай дамжуулж хэлээрэй. Ийм сонголт хийхэд эрчим хүчний хэрэглээний шошго туслана. Эрчим хүч сайн хэмндэг цахилгаан бараг сонгол эрүүл мэнд, хүрээлэн буй орчинд сөрөг нөлөө багтаагаас гадна эдийн засгийн хэмнэлттэй юм шүү.